Стима компани морьтон цай шинэхэн гаргасан бүтээгдэхүүнээ танилцуулж байна. Морьтон цай бол гүрж ногоон цайг идээшилт сайтай болгохын тулд томоор нь уламжлалт маарлан уутанд боож савласан цай юм а. Монгол хүн сүүтэй цай амны цангаа тайлах, хар цай чанах, хүүхдүүдийнхээ дархлааг дэмжихийн тулд цайнд оруулж хар цайг ашиглаж ирсэн. Нэг хайрцагандаа 10 ширхэгтэй. Нэг ширхэг нь 10-аас 15 литр цай чанаж хүрэх хэмжээтэй юм. Цай чанагтал тансаг үнэр гарч эхлэхийг үзэгч та хэрэглэж үзээд мэдээрэй. Их хэмжээгээр савласан учраас олон хүний цай чанахад бүр ч тохиромжтойгоор үйлдвэрлэгджээ. Мөн морьтон цай нь гоёмсог савлгаатай тул аав ээж ахмад настанд бэлэг болгон барихад хамгийн тохиромжтой сонголт болно. Морьтон цайны дээж баруун 3 аймгийг зорилоо. Увс аймгийн Буйжаа бөөний төвд худалдаалагдаж эхэлсэн морьтон цай Ховд аймгийг зорилоо. Стима компанийн нэрийн бүтээгдэхүүн болох гүрж ногоон цайны таван төрөл болон морьтон цай, нарийн боов зэргийг Ховд аймгийн Затоо түгээлтийн компаниар дамжуулан бусад сумдаас худалдан аваарай. 88 11 93 63 дугаараар холбогдож Ховд аймгаас буюу өөртөө ойр газраасаа Стимо компанийн нэрийн бүтээгдэхүүнээ захиалаарай. Харин Улаанбаатар хотод морьтон цайг Эфес, Оргил, Сансар, И-Март дүүхээ сүлжээ дэлгүүрүүдээс худалдан авах боломжтой. 95 95 45 дугаарын утсаар холбогдож гэртээ хүргүүлэн аваарай.